Тэгээд бас ингээд ахаараа утаа ингээд ямар идэг. Би ингээд утаанд нь ингээд амар ингээд хоолой өвдөд ингээ үтэх гээд хоорондоо аймар хол зайтай болохоор хэцүү. Тэгээд 40 минут алхдаг. Онцлоосоо энийг асаачихаар амар, тэгээд бас гэрээ гар цэвэрлэх, тэгээд утаа мутаа гаргахгүй амар. Танайх байшинд амьдардаг юм уу? Гэрт амьдардаг юм уу? Гэр. Танайх 100 хэрэглэдэг юм уу? Пар хэрэглэдэг юм уу? Би болохоор 100 ашигладаг. Тэгээд ингээд 100 ашиглахаар аймар тордог босоод томсгоноор заваараад, тэгээд аймар түлэхэд хэцүү, заримдаа ингээ хасдаггүй. Өдөр нь манай дүү нар ингэж тоглож байгаа л заримдаа хосолцдог юм уу, яагаад ч юм түлшдэг. Танайх халаагуур ашигладаг юм уу? Аа, манайхан 100 ш халаагуур ашиглаж. Тэгээд утаа мутаа гарахгүй амар ш. Би түлэгч гэж яахгүй..